Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хорооны дарга Баатар Бэлэг улсын хурлын гишүүн Бэлэгт Гамболд Ундармаа улсын хурлын гишүүн Эрүүл мэндийн сайд Саран Гэрэл нар өнөөдөр халдвар төвчин судлалын үндэсний төвд ажиллаж Сүрийгийн клиникийн үйл ажиллагаатай танилцлаа. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал доктор Нямхүү Сүрийгийн тусламж үйлчилгээний өнөөгийн байдал тулгамдсан асуудлыг танилцуулахдаа Сүрийгийн өвчин дэлхийд дахинд хүн амын нас баралтын тэргүүлэх 10 шалтгааны нэг хിവэр байгааг онцлоод манай хоёр хөршид эмэнд дасалтай Сүрийгийн тархалт өндөр байгаа нь бидэнд ч эрсдэлт агуулж байна гээ. За бид нар бол жилд одоо Сүрийгийн 4000 тохиолдлыг илрүүлж байгаа боловч түүнээс их Сүрий одоо бидний тунд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр илрүүлэх үйлчлийг эрчимтэй зохион байгуулж илрүүлээд мэдсэн үед бол эмчилгээ нь бол тодорхой. Сүрвээ бол идэгэрдэг өвчин. Тийм учраас сүрийг эрт илрүүлж хяналтандаа авч эмчлэх нь чухал. Эмчлэл нь хяналтандаа авах нь мэднэ гэдэг чинь тэр хүн цаашаа дотныхоо улсууд, гэр орныхоо үр хүүхэд, найз нөхөд, гэр орныхоо гишүүдэд тараахгүй гэсэн ийм утга учиртай. Тэг ингээ 2 жилийн эмчилгээ те. Тийм 2 жил одоо ийм уу гэсэн үг шүү дээ тий. Тийм учраас одоо бид нар энэ эмнэлгээс ингээд одоо халдваргүй болж ижил гарахгүй бол гэр орныхонтой болоод бусдад халдвар тараах аюултай учраас энийг одоо маш сайн ухамсарлан ойлгож энэ нэмийг одоо уухаас өөр арга байхгүй ууж байгаа. Аа тэгээд энэ хүнд нөхцөл бас ингээд эмчнэр, асрагч нар, сувилагч нар маш хүнд нөхцөлд ажилтгийг ингээд харсан. Тий. Энд бол яг эрчим тэмцэлгээ гэдгийг л хийн. 56-аас 84 хоног. Тэгээд эрчим тэмцэлгээгээр одоо халдвартай хэсэг нь бол энд байгаа. Халдвартай хүмүүсийг цэрин сүрэг болтол энд байлгана. Тэгээд сүрэг болсныхаа дараа диспансер хяналтаар гэсэн тий. Тэгээд 56. Халдваргүй гаргана тий. Тэр нь 56 хоног. Тэгээд 56-аас 84. Тэрнээс бүр илүүч байж болно. Бараг 3 сар. Тий. Хэрвээ тэрнээс тий илүү байх юм бол тэр нь олон юм тасалтай байж болно. Манай улсын хувьд зүүн бүс болон төмөр замын дагуух аймаг сурангуудад сүрийгийн тархалт өндөр байгаа бөгөөд ялангуяа нийт өвчллийн 60% нь Улаанбаатар хотод байгаа гэж. Үзлэг шинжилгээгээр ердөө 3-ны 1-ийг нь л илрүүлж байгаа гэж эмч мэрэгжилтнүүд үзэж байна. Сүрийе хэдийгээр эдгэрдэг өвчин боловч олон эмэнд дасалтай болж ужиграх нь аюултай төдийгүй эмчилгээний өндөр зардалтай байдаг байна. Ер нь бол өнөөдөр энэ сүрийн өвчин бол дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа. Жилд нэг 10 сая хүн халдвар авч байгаа. За үүнээс бол 1 сая хүн амнасаа алддаг гэсэн ийм статистик тоог бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргаж байгаа. За манай улсад бол жилдээ 40,000 шин тохиолдол бүртгэгдээд байгаа юм. Жирийн одоо өвдсөн хүмүүс нэг 10 хоноот ч юм уу. За бүр онцгой хүндэрсэн үед нэг эмгэлтэрчээд 3 хоноод гайг болоод гарах ч юм уу. Ийм юм байдгүй юм байна. Өөрөөр хэлбэл сүрийн халдварын халдвар нь арилах хүртлээ хамгийн багада 3 сар гэвтэж эмчлүүлж ийж эндээсээ гардаг. Ийм л байгаа хгүй. Тэгтэл өнөөдөр энэ сүрийгийн яг одоо эд халдвартай энэ голомт байгаа энэ эмнэлэг өнөөдөр тойроод ингээд орон сууцны салхин дарна орчихсон. Тэгээд энэ маань бол эхний ээлжинд бол нэг 20 тэрбум төгрөг. За тэгээд 120 одоо ортоо 190 орчим одоо ажилтсан албаачтай байх ийм эмнэлэг бол хэрэгтэй байна гэсэн энэ байдлаа бол танилцууллаа. Тэгээд энийг бол Улаанбаатараас гаргаж агаарт эрүүл агаар дэнзүүн тийшээ байрлах нь бол зөв зөвтэй байна гэсэн энийг бол одоо байнгын хорооны гишүүд бид бол бас танилцлаа. Энгийн сүрийг 300-аас 400 мянган төгрөгийн үнэ үхэн эмээр эдгээдэг бол олон эмийн дасалтай сүрийг 7-оос 10 сая, маш олон эмийн дасалтай сүрийг 40-оос 50 сая төгрөгийн үнэ үхэн эмээр эмчилхийн зэрэгцээ 3 сараас доошгүй хугацаагаар хэвтэн эмчлүүлэхэд үргэлждэг байна. Үүнээс үүдэлтэйгээр тус эмнэлгийн орны хүрэлцээ хангалтгүй байгаа нь сүрийгийн клиникийг үргэлжүүлэх зайлшгүй шаардлага болж байгаа ч. Гэтэл сүрийгийн хагалгаа хийсэн хүнд даатгалаас 75% нь өгдөггүй. Төр даадаг гэдэг. Аа тэгээд төр төсөвтөө бүрэн суулгуулт чинь 500 сая төгрөг суулгах байтал одоо манад нэг 70-80 хагалгаан дээр гэсэн өгшүү дээ энгийнээр. Тэгэхээр хагалгаан дээр бид нэгэд 70-80 сая 90 саяг суулгацсан 500 сая байх ёстой байтал бусд нь хаанаас гарч ийн? Хувь хүн ар гэрэлсэн. Бид нар тэр мөнгө байхгүй юм чинь байгаа юм энд хуваагаад хэргэлдэг жилдээ тохируулаад а жилдээ бид нар 500 хэрэгтэй гэдэг яг энэ статистик юугээ тооцоогоо хийгээд өгдөг бүрэн батлагддаг. Бас эргэцүүлэн зохицуултууд хийх шаардлага байгаа юм. Эргээ тарах. Жишээ нь эрүүл мэндийн даатгалын сангаас сүрийгийн одоо
эмгийг оншлох, эмчлэх асуудлыг бол гаргахгүй байгаа. Энэ нь юу гэж байгаа нэхтэр сүрээтэй одоо сүрээгийн халдвар, сүрээгийн өвчлөлтөө хүмүүсийг төр хариуцна гэд төсвөөс санхүүжүүлдэг. Тэгэхдээ төсвөөс өгж байгаа мөнгө нь хангалттай биш байна. Тэмэ? Тэгэхээр бид нас энэ хосолмол хэлбэрийг зохион байгуулах хэрэгтэй. Улсын хурлын гишүүдээ сүрээгийн клиникийн хүлэн авах болон хүүхдийн тасаг уушигны эмчилгээний зарим тасгаар орж эмч совилогч үйлчлүүлэгчдийн сандыг сонсож эмнэлгийн үйлчилгээнд тохиолддог зарим асуудалтай танилцсан нэг нь эрүүл мэндийн даатгалын асуудал байлаа.